гівч хожоогүй. Цаашид энэ байдлаар үргэлжилж болохгүй гэж Монгол улсын ерөнхийлөгч энэ чуулганы эндэр дээрээс ард түмэндээ хандаж хэлсэн. Байгалийн баялагийг ард түмэнд хүртээмжтэй байлгах тогтвортой бодлого гаргах ёстой гэж чиглэл өгсөн. Тийм ээ. За энэ бол одоо уулуурхаан сайдын ажиллах жанжин шугамыг тодорхойлсон хэрэг баха. Ерөнхий сайд маань томилогдоод энэ эндэр дээрээс бас бидэнд өөрийнхөө бодлогыг тодорхой тайлбарласан. Газрын баялаг бол Монголын ард түмний өмчөө. Энэ баялагаас Монголын ард түм бүгд хүртэх учиртай. Байгалийн баялагын хуваарлалтыг зөв шударга болгоно гэсэн. За ямар зарчим барьж ажиллахыг нь тодорхойлсон. Тэгэхээр төрийн бодлого ерөнхий сайдынхаа бодлогыг хэрэгжүүлэх нь сайдын шууд хэрэгжүүлэх үүрэг гэж ойлгож би энийг зориу цохон тэмдэглэж байна. За мөн одоо улс нь баялагтай байгаад иргэд нь өртөө аваас байгалийн баялагийг ашиглахын утга учир юу байна гэж асуусан. Энийд бид байнга хариулт өгөх ёстой гэж бодож байгаа. Ерөнхий сайд маш тодорхой хариулсан энд. Газрын доорх баялга газрын дээрх баялаг болгоно гэсэн. Баялгаа ашиглаад улс орон ард түмэн өртөө үлдэхгүй харин хөгжил болгоно гэсэн бодлогоо гэж би хувьда ойлгосон. Ингэж л ажилласаа энэ бодлогыг хэрэгжүүлээсэ гэж бодож байна. Энэ бодлогоо хэрэгжүүлэхдээ юуны өмнө оюу толгой Дубайн гэрээгэ дүгнэлт хийгээд өгөөж үр дагаврын үнэлээд ард түмэнтэй тайлгнах ажлыг нин даруй хийх ёстой гэж бодож байна. Энэ чиглэлээр би сайтанд жич удаа асуулга тавьж байнгын асуудлыг одоо хөөцөлдөж явах болно. Бид ард түмний хүсэн хүлээсэн хүлээлтэнд хариулт өгч ажиллах учиртай. 16 оны улсын их хурлын сонгуулиар одоо ард түмэнд танилцуулж дэмжлэг авсан мөрийн хөтөлбөрийн 2-4, 2-5-ыг сайт та байнга анхааралтай байлгаарай гэж хүсэж байна. Уул уурхайн салбараас орох орлогыг одоо болон ирээдүйн хойч үедээ тэгш хүртэх оновчтой хуваарлах эрхцүү орчин бүрдүүлнэ гэсэн байгаа. Ард түмэн энийг хүлээж байгаа. Оюу толгой, таван толгой, эрдэнэ зэрэг компанийн үр ашгийг иргэн бүрт хүртээмжтэй байлгана гэсэн байгаа. За энийг бол одоо танаас салахгүй асуух болно. Улсын их хурлын гишүүн ард иргэдтэй тайлангаа одоо улирал дутуу тавьж ядгийн хувьд энийг ярина гэж бодож байгаа. Ер нь монголчууд бид нар газар бүр сум болгонд ашигт малтуул олборлох гэж газар ухаж байглаа сүйтгэдэг хэрэг байна уу? Би байхгүй гэж бодож байна. Эстерчээгийн 14 орд газраан өгөөчтэй үр ашигтай ашиглавал Монгол улс одоо хөгжлийн манлай, үр цэнгэлийн манлайд хүрэх бүрэн боломж бий. Тэгвэл энэ одоо эстерчээгийн ордод үр ашигтай ашиглах асуудалд анхаарал хандуулъя. Энэ тэндгүй газар өнгөчтгөө болъё. Монгол хүн Монголынхаа газар нутаг байгалийн баялагын эзэн байх энэ нөхцөлийг бүрдүүлж өгье. Энийг л байг анхааралтай авч ажилласаа. Гадаадын хөрвөлтгөөж одоо мөнгөтэй хүн дагаж одоо дахидгаа хязгаарламаар байна. Урааны асуудалд онцгой анхаармаар байна. Сүхбаатар аймагт урааны хайгуултай холбоотой асуудал үүснэд нь арай гэж зогсоосон. Ерөнхий сайд Эрдэнэ бат энэ эндэр дээрээс манай засгийн газар урааны хайгуул ашиглалтын талаар ямар нэг алхам хийхгүй гэж зарласан. Хөрөлсөх ерөнхий сайд Сумын Азар сайд гэсэн энэ бодлогыг үргэлжлүүлэх байх үүнийг ард түмэндээ зарлаасаа гэж үсэж байна. За Сүхбаат